Монголоос солион төрөгийн ажилтан жүжигч фитнесийн тамирчин хотын хүрэл медальтай. Хотын аваргаас их хүрэл медаль авч чадсан ганц зэргийг олзуулах гэж байна. За өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Өглөөний мэнд. За өглөөний мэнд. Ичтэн Монгол телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй бас энэ өглөөний мэнд хүргье. Маш их баярлалаа. За одоос 50 болцсон сайхан байгаа юу? Янз биш. Одоо нөгөө хоол ундаа тавиад нөгөө ус мусаа тавиад эхэлсэн ч одоо тэгээд нэг хүнийг хорвоо ертөнцийн гоё өнгөтөр харж эхэлж байна. Нэр нь бол жоохон саарл хараал яваад байсан. Тэгээд гоё байна. Юун төрөнд баяр хүргье. Баярлалаа. Хотын аваргаас хүрэл медаль гэдэг чинь. Супер том шүү тий. Тэгээд би ч бас их баяртай байгаа. За тэгээд тэр тэмцээнээс хойш ер нь бол тэгээд яг бүхэл бүтэн 7 хоног ганц зөргөөр хэмсгэлж тий. Надаар бахархсан би бас өөрөө бахархсан. Яг тэгээд хүн өөртөө тэмцэх тэмцлийг болон бас нийгэмдээ бас нэг зөв үлгэр дуурайл зөв нөлөөлөл болох гэсэн яг хүсэл мөрөөлөн биелсэн учраас маш их баяртай байгаа. Таны хувьд яагаад ер нь анх фитнес хичээлээ эхлэв? Миний хувьд анх их юм бол нөгөө их өндөр жинтэй байхаар нэг жоохон нэгт нурууны асуудал нөгөө гарч ирсэн. Хоёрт яг хөө тэгэл манайхан ч нөгөө хүнийг их айгу хэцүү болгодсон шүү дээ. Итгэх шиг те тарган бүдүү багт одоо нөгөө янз янзын үг хэллэгүүд бас надад нөлөөлсөн. Гэхдээ яг тэр үүдийг би бол жоохон зөвөр аваад нэрээ ч өөртөө ажиллах хэрэгтэй болов гэдэг үүднээсээ ажиллаад тэгээд энэ фитнес гэдэг гоё спортоор яваад ер нь бол 5 жил болж байгаа юм билээ. Бас удсан ба шүү. Тэг удсан. Эхний 2 жил нь бол яг зүгээр л энгийн багш магш юуч байхгүй те. Өөрийн таваараа явал таваараа ингээл явцдаг байсан бол яг сүүлийн 3 жил эрчимтэй Бат Эрдэнэ багшаараа коуч хийлгээд яваад үр шимийн үтсэн маш гайхалтай байдаг юм билээ. Тухайд хэдэн килограмм байсан бэ? Би 99 300 болсон шүү дээ. Бараг 100 өссөн юм шүү дээ. Бараг 100 ингээ алдаад хамрын үзүүрт чинь ингээ гиз харагдаад аюу хэцүү юм байсан шүү дээ. Тэгээ тэрийг хүн муухай нэг боддгүй юм байлээ л дээ. Гоё таргалчлаа яад ингээл явж ил байсан. Тэгэл ер нь бол шийдвэр гаргасан. Одоо тэгээ 199.3 байсан хүн юм болцсон шүү дээ. 65.5 шүү дээ. Тэмцээн орохын тулд 40. Гайхал. Яг тэмцээний урд өдөр нь нэг усмас хачгаад бүх юм гоё ярилцаад гараад ирдэг. Тэгээд нэг ч ус уухгүйгээр тэгэл өдөржөө явсан гэдэг. Таны хувьд одоо усаа хасаад хэд хоноод? Ер нь бол 7 хоногийн өмнөөс л ус хасаад эхэлсэн шүү дээ. 3 2 1 2 3 4 5 3 2 1 тэг гэл явцсан. Маш чанга байдаг бах та. Чанга. Тэгээд яг нөгөө гол нэг ус уухгүй хэрнээ нөгөө аргуу дахиагаа эдэн дахианыхаа мах шүл уухгүй шүү дээ. Махаа эдэн. Тэгээд өдрийн уух тэр усандаа өглөө уух цайны литр, усны литр метр бүх юм ингээ ороо явчихдаг болохоор маш хэцүү. Тэгээд энэ тэмцээнд орснараа юу мэдэрсэн гэхээр ерөөсөө л нөгөө нэг ширхэг будаа тусал усны үнцэн гэдэг ямар гоё юм бэ? Одоо энэ бууцаа энэ ногоо навчиж ямар их усрахыг ногоо вэ гэдгийг бүр усгүй байхтай мэдэрсэн нөгөө. Өмнө нь бол анзаардгүй шүү дээ бид нар шинэ ногоол байна л гэж хэлдэг байсан бол орой унтахын ногоогоо заавал дээр гэж итгэхэд ингэж ажиллах нэг ус ялгараад байгаа айгуу тийм эн чи ийм уу ямттай байлгүй их олон юм мэдэрсэн. Маш олон юм мэдэрсэн. Гэхдээ улсын аврагтаа 2 жилийн өмнө орж ирсэн шүү дээ тий. Улсын аврагтаа 2 жилийн өмнө бол тэгэхэд бас яг энэ мэдрэмжүүл байсан. Гэхдээ тэр мэдрэмж бүр анхных болохоор бүр амар гоё мэдрэмж тэгсэн хэрнээ эргэлзэх мэдрэмж надад төрсөн. Хайчдаг ч юм бил. Яагаад гэсэн чинь нөгөө манай олон нийт комментчд. Ингээд турвал хинч орчин үхсэн бас булчин шүрмэс six pack энэ төр хаана гэдэг нөгөө монголчууд ч өөрсдөө ингээд нөгөө хичээж байгаа хүн ингээд алчих гад идэм билээ. Тэгээ би тухайд нөгөө сэтгэл санаа тэмцээнд ороод хоол унд хасцсан тэгээд тэр комментод нөгөө сэтгэлээр унаад ёо бэлчдэг ч юм билээ. Нэрэж яг хиний төлөө явсан юм ингээд айгуу тийм хэцүүсэн байхгүй юу. Тэгээл нөгөө нэг хоол унд тусаа ирээд ирэнгүүтээ би яг хиний төлөө явж байгаа. Би өөрийнхөө төлөө явж байгаа. Би өөрийнхөө хажууд амьдарч байгаа гэр бүл үр хүүхдүүдтэй болон бусдад гоё нөлөө өгч байгаа юм чинь би яг өөрийнхөө төлөө явна. Харин ч би яг хугацаа эрэхтэй дараалж ороход бас айгүй тэр би ч өөрөө уран бүтээлч болох нэг цаг зав бас их бага. Тэгээд алсуураа бэлдэж яваад за би яг 2 жил нэг алгасаад тэдэн онд оръё гэхэд окей гэдэг. Тэгээд ороход бол бүр дайчлагдаад яг тэр нөгөө комент бичсэн хүмүүст нь хариултаа өгөх гээд six pack гаргахын тулд өдөрт 1000 удаа дасгал хийдэг. Тэгэхээр чи би ч одоо 6 сар ихэд хэдэн мянган тоогоо алтлаа тэр их дасгалыг хийж юу яасан. Тэгээд яг хуу маш өөр байдаг гэдгийг хүмүүст хэлэхгүй бол би ч нөгөө дандаа өөрөөсөө хэд дахин даабулцсан тоогоор бага насны хүүхдүүдтэй ангилал насны ангиллалгүй байхгүй юу? Жингийн ангиллалгүй, насны ангиллалгүй. Тэгээ би дандаа 20 эдтэй хүүхдүүдтэй нэг тайзан дээр гардаг. Тэгээ одоо цаашдаа болохоор мэдээж
одоо level up ингээл баг-багаар хийж байгаа шүү дээ. Юмыг баг-багаар явж байгаад одоо мастер англи тэр англи гэдгээ ер нь бол төлөвлөлт тооцоолж байгаа. Зүг. Тэгэхээр одоо энэ удаагийн орсон нь болохоор эрэгтэй фитнес англи. Эрэгтэй фитнес англи. Насны ангилалгүй хөрнөөсөө ордог англи. Зүг. Тэр баригтаа манай насных ирдгүүл юм байлээ. Өмнөх 2 жил дээр бас ирээдчихгүй байсан. Одоо ч бас ирдгүү тэгэл гоё англи руу орно. Одоо энэ дээр ганц зургийн зургнууд гарч ийн л да. Энийг жестэй цээж нүцгэн нэг хэсэг байгаа да. Манай найруулагч юух бах. Тэрэн дээр хараа яг энэ ташааны энэ хэсэг дээр одоо энэ дээр харагдаж штэ. Суц яаж гүрэж гарч иж байна. Ингэж нэгэрсэн байна тий. Тэгж нэмэрсэн. Хамгийн гол нэмэрэлт 2 жилийн өмнө бол 30 ил хассан хэрнээ тэр бас нэмэргэлтэнд ороогүй байсан шүү дээ. Пүү тийм ээ. Өглөөгөө тарган байсан шүү дээ. Тэгээд тэрийг багш мэдэрсэн болохоор энэ жил бүр илүү их бүр ингээ анхаарч ингээ яасан. Гоё шүү дээ. Тэгээд ингээл нөгөө нэг хүний хөдөлмөр гэдэг шиг. Тэгээ энэ дээр чинь би бас давхар айгуу тийм олон хүсэл мөрөөдөл зориг байсан болохоор тэр болгоныхоо үзүүрээс хатгаж авч чадсан. Тэгээ өөрөө нөгөө уран бүтээлчхөө учраас урлаг спортыг хослуулвал тэгтээ фитнес урлаг хоёр надад их зөв хослол болох юм байна гэдгийг бүр илүү их мэдэрч авсан. Ягаад тэгэхээр би уран бүтээлчхөн өмнө нь бол дандаа л тарган мариалаг байх дандаа л инэдмийн те хошин мэдрэмжтэй ч юм уу эсвэл нэг тарган затгалууны дүр тоглодог байсан бол уран бүтээлч жүжигчин хүн өөр дөр илүү их ажиллах юм бол фактор өөрчлөгдөх. Нэгт бас тэрний төлөө би бас зүтгэсэн. Би яг бүдүүн ганцаагаараа насыг илээж нэг дүр тоглохыг хүсээгүй. Зүгээр нэг фактураа өөрчлөе, фактураа гаргая гэдэг үднээс ингэж бүр хичээсэн. Одоо тэгвэл тис зураг ганц зургийг гаргасан киноны саналууд ихнээс ирсэн байгаа гэсэн. Ирсэн байгаа тий. Эхнээс одоо ихний зураг авалт одоо эх 7 хоногоос эхлэх гэж байгаа. Тэгэл аюу гоё Жон Шипскин студийнхэн маань бас аюу тийм өрмөц зохиолтой бас ажиллах гад эхэлсэн байна. Мэдээж таны биеийн уралсын энэ урлагийг харуулах тийм ээ. Харуулах байх. Найруулагч юу бодож ярьсан. Гэтэ тэмцээнд орохоос өмнө тэр киноны санал ирсэн. Тэгээд тэмцээнд ахын ингээд дуусаад явахгүй бол болохгүй дагч зүгээр хамаагүй тэрэндээ орчих. Гэхдээ ер нь бол таны формыг мэдчихсэн. Турж исэн бэ сүүлийн нэг турж исэн барьж исэн ийм формудаа тавьж исэн чи яг тийм байна гэж. Нэрийг гэхдээ одоо биеийг урлна гэж байгаа шүү дээ. Энэ бол одоо тийм амар биш. Та бол одоо өөрийгөө бие уралсан уран бүтээлч байгаад байгаа байхгүй. Тэгээд маш олон сайн дадлууд танд бий болсон. Одоо хамгийн том нь л гэхэд ямар ч алкогольны хэрэглээг болсон гэх мэтчлэн. Та энэ талаар ер нь одоо хүмүүст ингэж ер нь бол шүү дээ. Би зүгээр ингэж бодсон ш. Сүүлээлэг айл гэртээ заавал уудаг хүн байд ш. Тэ. Тэр хүмүүсийг нэг дуртай нэг спорт руу чиглүүлээд өгчүүл тэ хүн хичээгээд тэр хит хамаарлын өөр хамаарлал руу оруулчих юм бол үнэхээр алга болно. Яг тэр нөгөөсөө бодиулдаг фитнес спортынхын ч өөрсдөө угаасаа ер нь бол тэрийг ерөөсө хэрэгэлдэг хэрэглэхээр хайрын тэр хөлс хүч хөдөлмөртэй харамсаад байдаг байхгүй. Миний хувьд бол урлагийн үн бас нэг алкоголыг амар хэрэгэлдэггүй ч гэсэн ер нь бол аливаа уран бүтээлийн ард заавал те уран бүтээл дунд байдаг байсан. Одоо бол байхгүй шүү дээ. Байхгүй ягаад тэгэхээр тэр дасгал хөлөө гэдэг хүнд ямар их чухал вэ? Тэгээд би тарган байжгаад одоо ийм болоход бас хүний амьдралд ямар өөрчлөлт гардаг вэ гэхээр их унтгаа билнэ. Тарган багт бол зүгээр энэ унт нь ер нь бол залхахгүй шинж юмыг аргалдаг за тэгсгээд болъё гэдэг ч юм уу те. Нэг ажил төрөл явахдаа ер нь нэг юм гээл ажуул явна. За одоо энэ өөрчлөлт маань яадаг вэ гэхээр ингээл яг тамирчны хэмжээнд багш маань аваа ингээл бэлтгээл ингээл ирэхэд би одоо өглөө 5 цагт өөрөө ирэхгүй л 5 ямар ч ядралгүй бас. Хөнгөн маш хөнгөн бас. За тэгээд өглөө гараад заавал алхана. 30 минут. За жоох ядраад явбал 30 минут. За үгүй бол шууд зайсналгоор гэрээсээ гарчаа буцаж ирээд өглөөрт гоё тий. Эхэндээ 2 цаг алхахдаг байсан бол ингээл багсаал ингээл шингэрэл ирэхээр чинь нэг цагийн дотор зайсналгоо буцаад ирээд тэгэл 7 болж гин те 7 болон 7 болгоо тэгэл өөрийнхөө нөгөө хоол ундаа бэлтэн тэгэл хүүхдэд цэцэрлэг хүчин цэцэрлэг нь ойрхон болохоор алхаал явчихна гэдэг шиг те тэгэл сургууль соёл давхар тэргүй ч бас амьдрал явж байгаа шүү. Тэгээд амьдралын хэм маяг өөрчлөгдөхөөс гадна цагийн менежменттэй бол асар гоё болчтой юм байна. Амьдралын нэг зөв зохион байгуулалт руу орчдөг. Одоо би ингээл өнөөдөр танаа тэдэн цагт ярьцлага өгнө гэсэн бол яг тэдэд ирээд тэдээс дараагийн ажил тэрнээс ингээд нэг юм тийм стрессгүй яг гоё болчдөг. Өмнө нь болохоор нөгөө тарган бүдүүн байхдаа нөгөө нэг юм залхуу зан их байсан болохоор нөгөө нэг юм давхар өөрөө стресстэй л тэрийг ажиллаа барахгүй буруу төлөвлөгөө гаргаснаас ч гэдэг ч юм уу тийм өөртөө айгүй стресс тавьдаг байна. Одоо бол зан характерын хувьд ч тэр шал өөр болдог. Өмнө нь бол ингээл тийм ууртай, уцаартай тэгэл нэг хүний өмнөөс амьдарч байгаа юм шиг тийм хүнд ингээл бүх юмаа ингээл өгдөг байсан бол одоо шаардлага байхгүй. За тэр хүн хийхгүй байгалт би өөрөө хийчих те. Тэгэх юм бол ингээл ямар ч тийм амьдралын тийм нэг юм ядрал зүтрэл байхгүй. Гол зүгээр хөдөлмөрлөл чухал юм байл. Хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэр нэг би нэг комент уншсан.
Та тэр чи Facebook-ээр найз шүү дээ. Тий. Тэгээд таны талаарх мэдээлэл сайтуудаар бас маш их гоё бүхэн байлаа. Яста 7 хоног хамтдаа ганц зургаар амьсгаллаа шүү дээ. Тэгэхээр тэнд нэг маш гоё комент байсан. Энэ дундаас ингээ харахад жүжигчин ганц зураг зөвхөн өөрөө энэ бүхнийг бүтээсэн юм шигээр огт өнгөрөхгүй байгаа нь маш гоё санагдаж байна гэдэг. Ямар гоё юм юу ярилцлага өгдөг залуу вэ гэсэн байсан. Би тэгээ тэрийг бас уншичаад нэрэл тийг санагдаж байна гэж бодогдчихлаа. Яг гоё хичээх л гоё л доо. Тэгээд юу вэ гэхээр бас ингээд одоо нийгэм дээрээс ингээд сөрөг үйлүүд бас их байдаг. Тэгээд би чинь бас өөрөө их тийм нийгмийн идэвхтэй хүн болж өгвөл сөргийн хажуугаар сайнууд нь бас их олон байвал те. Тийм шүү дээ. Бас хүмүүс нөлөөлөл манаас их юм болов. Тэгээ өөрөө уран бүтээлч хүн халиваад ирэн жоохон зөв байдлаас нь байцгаая. Тэгээ өөрөө бас олон хүүхдийн аав хүн. Тэгээ нөгөө нэг үр хүүхдийн мөр бүтэн байхад эцэг хүний оролцоо, эцэг хүний түүх, эцэг хүний юм гэдэг чинь ингээд үргэлж үр хүүхдүүдээ ингээд тэнгэр талсан ч байсан. Ер нь бол ингээд байж дэж шүү дээ. Би тэрийг яагаад мэддэг вэ гэхээр одоо ингээд манай бурхан болцсон ч гэсэн ингээд энэ тэнд дэвж хат аавын ин ямар өндөр танаа авч тийм хүн байсан шүү. Тэрний хэрээр ингэж явж байгаа юм ингээд амар байдаг хөтгөн. За энэ бас их гоё мэдрэмж. Тэхийн тул би өөрөө маш сайн хөдөлмөрлөх хэрэгтэй юм байна. Муу зуршлуудаас холдох хэрэгтэй юм байна гэл тэр болгоныг л бас бодож төлөвлөж тооцоолж гэдэг шиг л тэгэл. Тэгээ хамгийн гоё нь юу штэ тэгээд маш юутай л болчтой юм гоё юм. Энд чинь нэг үеийн бас бясалгал болчтой. Амьдрал мэдээж асуудалгүй амьдрал байхгүй шүү дээ. Тодорхой хэмжээний асуудал гарна. Тэгэхэд бол яг өмнө ингээл ганц 100 муу татаал ингээл явчих гал байдаг гэсэн бол одоо үгүй шүү. Бэлтгэл рүү орёгээл гүйлтийн зам дээр 30 минут гарахад би сая юун дээр алтав. Сая юун дээр түргэн ааш гаргав. Би одоо цаашдаа явах хэвээр юм өрхөө асуудал байвал ингээл ер нь бол тэгэл бодол санаа хүртэл аягүй гой цэгцэрчдэг. Тэгтээ фитнес дуртай хүмүүс маш олон болцсон. Харин тий. Маш олон болцсон ингээд заал пиг байдаг. Тэгээ ялангуяа миний явж байгаа тэр нэг ганц спорт болохоор насныхан байдаг. Маш гоё. Тэгээд нөгөө ингээл алдар цолтой бөхчүүд байдаг. Заримдаа шантрын штэ ханаас ингээл шантраал ингээл сууж яхад нөгөө зал руу орхол ингээл алдар цолтой бөхчүүч хаяасан бай шантрахгүй шүү гэж урам өгөөл. Дахиад гэж шантрах гал тийш ороход боксчд нөгөө лагаалаг тулааныхан чинь байж юу ярьж байгаа хаа ингээд энэ хүртэл явчаа тэгээд амар гоё эрүүл сэтгэхүйтэй эрүүл ингээ хүнд жинкнээс нөгөө хөлс хөдөлмөрөө шингээж гаргадаг хөлсөө урсгадаг хүмүүс хүнд баярлаж чин сэтгэлээсээ талархал чин сэтгэлээсээ баяр үргэж байж чаддаг юм байлээ. Тийм ба. Юу ч хийдэггүй хүмүүс зүгээр ингээл бичдэг юм байлээ. Тэрийг бол би маш сайн ойлгосон. Тэгээ би бол тэр мэрэнд одоо ингэ дархлагдаж байна даа. Хамгийн анхны улсын аврагт ороод тест бүр тэр одоо би орсноороо бүр гай болсон шүү дээ бүр. Тэгээд нөгөө ясан чи за одоо би өөрийнхөө төлөө л явж байгаа. Тэгээ цаашаа дахиад би өшөө ямар амжилт гарахыг бол бас мэдэхгүй дээ. Бас би бас тодорхой хэмжээгээр тооцоолцсон л явж байгаа. Тэгээд тэр ганц зургийнхын ярьж байгааг сонссон чинь ард ганц зургч нь бас олон хүүхэдтэй. 5 6 хүүхэд. Яа өөх юм. 6 хүүхдийн нэг ихнэрийн одоо энэ таны яг энэ бэлтгэлээ хийх энэ боломжийг бол гэр бүл ус бас их гаргаж өгсөн байна. Ер нь гэхдээ яг фитнест анх намайг оруулсан хүмүүс манай гэргээ байхгүй. Оо зөв. Манай гэргээ чи өөрөө угалзаагийн нөгөө хевлэгээр эмнэсгэлээ юунд бүртгүүлэхдээ намайг дагуулаа хүргээд өгөөчгээ өгсөн чи 2 цүнхтэй явуулсан байхгүй. За барилтахаас өмнө таахалцал гихчээр чи одоо юунч 2 цүнхтэй яваад байгаа ингээд. Тэгсэн чи уг намайг миний хувцсыг бэлдээд надад хэлэхгүйгээр тэгээ хажууд би нэлээд том гизээ унжуулсан том ах Монгол про явж байгаа шүү дээ. Тэгээ орсон чи 2 хүн гэхээр юу 2 хүн чи орно шүү дээ. Тэгээ угалзаач манай найз өө тийм үү гэ. Тэгэл орсон тэгэл ихний тасгал дээрээс нэр алиагаа алдсан гэдэг шиг. Тэгэл 2 3 дээр бас ягаал. Тэгэл эцсийн нэрэндээ за энэ сарыг л дуусгаад болиндоо гэдэг бодол надад явжсан. Тэгээ 14 хоногийн дараа химжилт гэдгсэн чинь 2 хил асцсан байлуу. Тэгүнгдээ хөвлийн тойрог тедэн санживдэр багассан байсан чинь надад аягүй тийм гоё мэдрэмж өрөөс. Үу гээл. Тэгэл тасралтгүй явсан. Тасралтгүй яваад 12 дийл хасаад тэгээд нөгөө нэг нийслэл хүүхэн гэдэг кинонд тоглоод тэгэл тэрнээс хойш ирнэ гэл үргэлжилсэн. Тэгэл тэрнээс ирнэ гэл унтаж хөвддөг нөө муу зуршлууд алга болоод ерөөсө банк тийшээ сэргийгээд. Тэгээ сөөр ахтнаас нэг тийм таргын миний нэг юм байсан. Би ер нь алхах их дуртай. Өдөө орон нутгаар тоглолтоор явах болгондоо тэр газрын заавал өндөр уулран гарах тийм сонирхолтой юу цаанаасаа тэгэл гарчдаг тэгсэн ирнэ жин хасагтлаар бол боддог ч байсан л да. Тэгэхээр ер нь нэг тийм бас жоох юм дадал чинь бас сайнаар нөлөөлсөн байх нь тий. Маш сайнаар нөлөөлсөн гэж боддог. Бас өдөө 3 жил явхад нэрэ бас үзэгчдэд хүнд ер нь хөлөө эрэхтэй гэдэг би бүр бие дээр бүр маш олон юм мэдэрсэн. Тэмцээнд орох юм нөгөө бас өөрийн эрүүл мэндийг харж одоо нөгөө
үзүүлдэг байхгүй юу. Тэгэхэд хамгийн гоё нь гэсэн чинь өдний 3 жилд ингээд зөв хооллоод ингээд хөдөлгөөнтэй байсных илгэний өгөхлөлт нэг ширхэгч байхгүй гэж харсан. Нойр булчирхаа ахата ямар нэгэн юм спиртний төрөл хэрэгэлдэг юм уу гэсэн чинь энд орсноос хэрэглээ бас яасан юм бэ гэсэн чинь үнэхээр гоё байна. Монголчууд ч маш их нойр булчирхаа өвддөг шүү дээ. Тэгээд төрөө булчирхаа асуудалгүй. Яг нь 40-с дээш насныханд бол зүгээр баг зэргийн шохолжлт байдаг. Энэ бол тэр асуудалгүй. Бөөрийн үйл ажиллагаа маш сайн байна. Тас үнэхээр гоё юм гэсэн чи би бүр баярлсан шүү дээ. Ягаад тэгэхээр би тарган бахта нойр булчирхаа шоконд орчихсон байхгүй. Тийм үү. Тий. Тарган бахад нөгөө юу ч хамаагүй. Тэр чинь бүр айхтар өвддөг гэж амар нэг өдөр явж байгаа л пад байсан чим тийм шоконд орж исэн. Тэгсэн хэрнээл хүн турыг гэж боддгоо л байсан баха би. Өвдөл за тэгсгээд болно үзгээд. Тэгээд тэгсэн чи харин тэрийг би бүр сонсоод ёо за ямар гоё юм бэ гэд бас ерөөсөө байхад тэр л юм бэл. Супер те. Үнэхээр маш олон хүмүүст уран зориг өгч байна. Одоо тэгээ анзаархад ингээд манай олонний танил хүмүүс ингээд жүжигчд дуучид ер нь яг ингээд тэр тусмаа фитнес спортоор маш их хичээлдэг болж байгаа нь бүр юм амар гоё. Ер нь бүр бахархмаар штэ. Үнэхээр бахархмаар. Тэгээд дээр нь би энэ дээр ингээд бас нөгөө олон нийтийн ингээд би олон дунд ингээд байдаг хэрнээ ингээд харахад хүмүүсийн харьцаа биш штэ. Манай жинзэн үеийнхэн бас үнэхээр бас супер. Жинзэн үеийнхэн ч айгүй их уран өгдөг. Үеийнхэн заа юу. За манай үеийнхэн бол яг тэгэл өгөх нөгөө ингээл тэгээд жоохон дэш үеийнхэн болохоор ингээд дандаа нөгөө нэг сөргөл юм байдаг. Тэгээд тэднийг харахаар ингээд дандаа нөгөө тастай хүмүүс байгаа даа. Тэгэхээр за ах тэ эдгээр маань тэгээд ингээд бас бухимдаад идэм болоо яа юм болоо гэж бодоод бас гахаал идэгий. Ер нь бол гэхдээ одоо ингээд фитнесээр хичээлж байгаа өөрөөсөө мах маратайгаа хүмүүсийг фитнесийн руу орё гэж бодож өөрийнхөө эрүүл мэндийн төлөө битгий хичээрээ. Зүгээр шууд л алах. Яг тэр ахнахтай ичдэг байсан байхгүй. Ингээл орохоор ингээл гой хүмүүс ингээл зам ам дээр хорч ингээл өөрөөсөө хичээл. Тэгсгээл ингээл аргалаад гараа яваад ирлээ. Захлаад яваад байдаг байхгүй юу. Ер нь захлахгүйгээр тэгэл ер нь бол өөрт тэнд байгаа хүмүүсээс зөвлөгөө энэ аваад сайхан явах хэрэгтэй. Тэгээ тэр фитнес дээр чинь бас их олон төрлийн хүмүүс очдөө штэ. Олон зорилготой хүмүүс байгаа гоё болох. Эсвэл нөгөө шин тэжээлийн дутагдлалд орсон хүмүүс бас мас авах тий. Ингээл маш олон төрлөөрөө байдаг байхгүй. Тэгээ би бас заримдаа их торхоо хүмүүс явахаар бас л буруу ойлголттой. Ийм гой торхоо гэж чад. Юунд нь фитнес гэдэг байна гэдэг байхгүй. Тэгж үгүй. Тэр дотор ч бас нөгөө булчингийн дутагдал юу гэдгийг тэгэл ингээл эмчийн заавар зөвлөгөөний дагуу явж байгаа хүмүүс маш олон байт юм бэл. За маш их баярлалаа. Бүр маш их гоё тийм зүйлсүүдийг ярихаар цагч хурдан өнгөрчихжээ бүр ятчихгүй тий. Тэгэхээр одоо таныг бид бол дараагийн тэмцээнээс олж харах юм шиг байна. Таны сошиал орчноос маш гоё гэгээлэг урам зоригтой олон зүйлсүүдийг ингээ мэдэрч яддаг шүү, дагж яддаг шүү. Амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээ та бүхэндээ бас маш их баярлалаа. За ингээд үзэгч та бүхнийг бид Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин, фитнесийн, тамирчин, за ирээдүйн мистер 2026 хотын аврах шалгаруулах тэмцээний эрэгтэй фитнес ангиллаас хүрэл медаль ингэж хүртэж чадсан ганц эрэгтэй олзууллаа.